Hi, hello everybody. Өнөөдөр 3 сарын тэдний өдөр Денвер хотод тэдэн цаг болж байна. Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. I'm so hangover. I'm just getting up. Sorry, my friend was texting me and I could read. I must read. За Ане байна. Бүгдээрээ сайн бацхан уу? Өнөөдөр би нэг зүгээр иймэрхүү бичлэг хийж үздэг юм билүү гэж бодоод ингээд сууж байна. Тэгээд we'll see how it goes. Ямар байх нь бүдрээ харцгаая. Арсаа. Би ч гэдэг жоохон айлгүй шүү нэгсэн. Тэгээ намайг харачаад ани чинь ямар айлгүй юм бэ? Ани чи ямар алцхар юм бэ? Гэх юм болов шууд зүгээр миний нүүр л үрээд хэл. Зүгээр амьдрал дээр миний намайг анх харахтаа ч юм уу альсвал намайг дараа намайг харахтаа ани чи чинь тийм билээ штэ гэж хэлчээрээ. Тэрнээс наад чинь тэгдэг. Наад чинь ингээл худлаа сайхан царайлт юм байна л да. Тэгэхээр хүмүүс тэгж ярих хүмүүс бараг байхгүй байх гэж би бодож байна. Яг гэвэл би ерөнхийдөө үнэн байхыг хичээдэг. Би угаасаа л ийм хүн жоохон feisty талтай. Тийм учраас та нар ярих юм байвал шууд наадтай өөртөө мөн ирээд ярьчих байгаарэ. Үгүй болвол Peace. Тэгээд өнөөдөр бид нар юу ярих вэ гэхээр маш сонирхолтой. Үнэхээр сонирхолтой. Work life drama. Yes. We gotta talk about it. We gotta talk about my situation. Okay? So you одоо би одоо юу хийгээд сууж байна гэхээр би одоо ойдл шийдэл хийгээд сууж байна. За ёо. Энэ болохоор зүгээр нөгөө амархан тоогоор нөгөө нэг нэлдэг нэхмэл тэр зүгээр ямар амархан зүгээр ярьж байхдаа ингэж хийгч болно. Тийм учраас don't you worry. Санаа зовох юм байхгүй. Okay? Өөрийнхөө амьдралдаа санаа зов. Өөрийнхөө цариндаа санаа зов. Өөрийнхөө мөнгөнд санаа зов. Өөрийнхөө дотоод сэтгэлдээ санаа зов. Don't you worry about my life. Тэгээд юу юм хийгээд сууж байна. Манай эмээ би угаасаа жоохносоо ингээд ерөнхийдөө юм ойж шидэх дуртай хүүхэд байсан. Манай эмээ аавын маань ээж маань гоё дээл ойдог уран гартай хүн байсан. Тэгээд имэд нөгөө нэг товч шилб зангидж өгөөд суугаал альсвал дайлан ойж дуусныхан дараа нөгөө загсан нуруу орооно гэж ярьдаг шүү дээ. Ороо нэлээд загсан нуруу хийдэг байсан. Тэгээд тэр үед болохоор манай эмээ би яг тэр манай эмээ маань одоо насараад удчихна л та. Ковид үеэр нас орсон. Тэгээд одоо 6 жил цаг хугацаа амар хурдан явж байна. Тэгээд жоохон бахт имэт ингээ яриад суудаг. Би сая ингээ бодоод суучсахгүй юу. Уцаас өвлчлээд ер нь утсан юм ойх болгонд ингээ уцаас сүвлэхдээ би дандаа амар уртыг ингээ сүвлчдэг байхгүй. Тэгэнгүүт манай эмээ маань намайг миний охин холын бэр болно. Миний охин холын бэр болох юм байна да гэж дандаа хэлдэг гэсэн заяа. Тэгэхээр who knows. Өнөөдөр би холын бэр болох нь уу, ойрын бэр болох нь уу? Эмээ намайг харж ивэл та одоо хэлээрээ. Би тэгтээ охин хичээж байгаа шүү. За тэгээд тэгдэг байсан. Тэрийг би сайн ингээ бодоол ерөнхийдөө ингээ дандаа юм ойх болгондоо л ингээ уртаар сүлждэг болохоор эмээгээ дандаа боддог заяа. Тэгээд манай эмээ манай аавын ээж билүү ээжийн ээж хоёулаа юм ойдог гэсэн заяа. Тэгээд тэр хоёрын нэг нь надаа яг бүр тэгж хэлж байсан байхгүй нэг удаа. Эмэгтэй хүн үйл урлаж үйлийн үрээ бардаг. Альсвал эмэгтэй хүн үйл урлаж үйлийн үрээ дуусгадаг. Тэр одоо удмынхаа үеийн үрийг ч юм өөрийнхөө үеийн үрийг ч юм уу би тэрийг нь бас сайн мэдэхгүй байна заяа. Мэддэг хүн байвал хэлээрэй. Тэгж хэлжсэн бүр жоохон байхад бараг нэг одоо 7 6 талаатай хатал хэлжсэн баг. Тэр нь ингээд надад бүр амар ингээд суудсан толгойн дотор. Тэгээ амьдралд ямар нэгэн миний одоо амьдралд ямар нэгэн жоохон доошо болонгууд би шууд зүгтс барьж авдаг заяа. Зүгээр энэ нэг superstitious одоо жоохон нэг жинхэнэ биш тийм ээ. Юу гэдэг лээ? Superstition юу гэдэг лээ? Тим юм байж магадгүй
Гэхдээ I don't care. Би эмээнэртэй хайртай, эмээнэрийнхээ үгийг одоо алтал сонсч явдаг. Тэгээ би миний амьдрал хэрвээ ямар нэгэн жоохон юм хэцүү болоод эхлэх ч юм уу тий. Ерөнхийдөө бол би өдөр болгон юм ойдаг. Тэгвэл ингээд бүр ингээд жоохон за одоо арай чадахгүй нэ гэсэн үедээ бол би заавал зүг утас ороодаг заяа. Тэгээд ингээд сууж ийн. Тэгээд you might be wondering what went wrong in my life. Миний амьдралд юу буруу болоод байгаа болохоор би зүү утас бариад эмээгээ яриад сууж ийн гэж та нар бодож байна уу? Nothing went wrong. My life is good. My life is going good, okay? Амар сайхан байна. Санаа зовхон малга. Эрүүл саруул байна. Ээж аав амьд сэрүүн эрүүл саруул байна. Ганц хайртай дүү минь эрүүл саруул байна. Амжилттай явж байна. Надад санаа зовоод ах юм алга. Timothras nosy ass. Get a life. I'm just kidding. Stay with me. Тэгээд өнөөдөр би юу ярих гээд байна вэ гэхээр амьдралдаа өнөөдөр миний амьдрал, Анягийн situation юу болоод байгаа бол гэх талаар ярьж бичлэг хиймээр санагдлаа. Яагаад ингэхээр би 6 жилийн өмнө Америкт хэрхэн түрээсийн байрны гэрээ хийх вэ гэдэг талаар бичлэг хийж байсан тийм үү? Тэгээд тэн дээр манай найзууд гэрийнхэн надаа гой фидбэкнүүд өгсөн, надаа гой зөвлөгөөнүүд өгсөн. Ихэвчлэн ер нь бол манай гэрийнхэн найзууд бүгдээрээ намайг гоё ярьж байна, сайн ярьж байна, монгол хэл сайн байна энэ төр гэж ярьж исэн заяа. Гэхдээ намайг хэтэрхий нэг албан ёсны ярьж байна гэж хэлсэн. Тийм учраас би одоо яг өөрийнхөө яг Аня гэдэг хүн хэн бэ гэдгээр бичлэг хийх гэж байна. Тэгээд надтай байна уу үгүй юу өөрөө мэд өөрөө шийд. Заяа би чамайг хүчээр байлгаагүй. Тийм учраас хаашаа яана уу чи өөрөө л мэд. Окей. За тэгээд эхлэе. За өнөөдөр бол 3 сар хагас өдөр бараг юу вэ? Өнөөдөр ч бараг 3 дахь хагас өдөр 3 сарын 3 дахь хагас өдөр болж байгаа. Тэгээд би гадаа гараад шоудаад паридаад явж байхынхаа оронд гэртээ та нартаа хөөрхөн царайлаад ингээд сууж байна. За тэгээд за сүүлийн 3 сар ажил хийсэнгүй. 3 сар гэртээ байлаа. Гэртээ сайхан амарлаа. Сайхан боллоо. Сэтгэл санаа өдрөг байна. Сайхан байна. За яасан гэхээр би тэтгэвртэй гарсан. Тэтгэвртэй гарсан шүү найздаа. Та нар атарах ч нөө. My working friends. Ажиллаад хэцүү л байгаа хта миний найзууд өглөө 9-оос 5 цаг хүртэл офис сууж гин үү. Ингээл паднуус араад зөөх чигээл явж гин үү. За ямар ч байсан би өөрийнхөө хувьд бол тэтгэвртэй гарсан. Жижигхэн тэтгэвэр. Багийн хугацааны micro retirement. За 3 сар ажил хийсэнгүү. Дахиад нэг 3 сар байцдаг юм билүү гэсэн төлөвлөгөөтэй байна. Гэхдээ би мэдгүй. Бусад ажил орж магадгүй. Манай ээж намайг ажилдаа ор гэд шахаад байгаа. Шахаад байгаа гэж манай ээж намайг тийм шахаагүй. I'm just kidding. Намайг би нэг жоохон зожиг талдаа, жоохон ааш муутай талдаа. Тэгээд манай ээжтэй өнөөдөр сая машин барьж авч байгаа хэлсэн байхгүй юу? Ээж би жоохон жожиг дээрээ зочиг болоодах юм ах ингээд нэг тэрхүү юм ярьж ирсэн ээж намайг ажилдоор чи угаасаа ингээд гэртээ хаад хар чи угаасаа бүр ингээд ааш муутай болно яагаш чи эвдэрлээ бид тэр нь жоохон ойлгохгүй байгаа. Миний ааш өөр хүмүүстэй ингээд уулзаад яваал эвдэрнэ үгээс би ганцаараа ингээд амар аз жаргалтай өөрийнхөө ертөнцөнд ингээд байж байхдаа юу гэж эвдрээл сууж байгаа юм тийм үстэй. Гэхдээ ээжтэй би хайртай шүү. Би ээжтэй зөндөө их хайртай заяа. Ээж хөөе би дандаа сонсон. Миний ээжийн үг бол надад алт, эрдэн, алмаз. Окей. За тэгээд би тэтгэвртэй гарцсан сууж байна. Сандаач биш, муудаач биш. Би бол оюутан хүн. Би бол өөр хийх юм надад энэ ажлаас өөр амьдрал бас байгаа. Би зөвхөн ажил гэж солиороод яваад идэг тийм хүн биш. Би шоуддаг, би париддаг, би найзтайгаа уулздаг, би залуу хүн, би залуунасаараа гойдог, би залуунаасаа enjoy хийдэг.
Тийм учраас яна би жоохон айлгуудад байгаа юм шиг зү. Зааж гараа.